За сайн байцгаана уу. Өнөөдрийн жишээ бодлогоороо цэгийн нийлэмт хөдөлгөөний жишээ бодлогыг бодож үзүүлье. За тэгэхээр эм цэг маань О-гоос эм чиглэлд давчих хөдөлгөөн хийж байна. За эм цэгийг агуулсан нэг ДБ маань хэвтэ тэнглэхтэн дээр эргэх хөдөлгөөнийг бол хийж байна. За цагийн зүүнний эсрэг чиглэлд бол эргэх хөдөлгөөнийг бол хийж байна. Тэгэхээр эм цэг маань энэ ховлын дагуу давшингаа ДБ-тэй хамт эргэх хөдөлгөөнийг хийсэн юм нийлэмт хөдөлгөөн хийсэн юм жишээ байна. За тэгэхээр нийлэмт хөдөлгөөнийг бид бүхэн харьцангуй болон зөөгцөн гэж бол хоёр ангилдаг. Тэгэхээр бид бүхний сонгож авсан жишээндээ болохоор харьцангуй хөдөлгөөн нь давших хөдөлгөөн юм байна. Зөөгцөн хөдөлгөөн нь болохоор эргэх хөдөлгөөн юм байна. За тэгэхээр бодлогын өвөгдөл маань ОМ гэсэн хуулиар эм цэг маань давших хөдөлгөөнийг хийж байгаа. За эм цэгийг агуулсан ДБ маань ПЕ гэсэн өнцөг хурдаар хэвтэ тэнглэхийг тойроод эргэх хөдөлгөөнийг бол хийж байгаамаа. За ингээд Т тэнцэн 1 секунд гишинд тухайн эм цэгийн байрлал, хурдтгалыг тодорхойлоо гэсэн ийм бодлого байна. За тэгэхээр бид өхөн тухайн хоолой маань налуу байрлалтай, өөрөөр хэлбэл налуугийнх нь өнцөг 60 градусын налуу байрлалтай хоолой байна. За энэний дагуу эм цэг маань эм чиглэлд давших хөдөлгөөнийг хийж байгаа. Эм цэгийг агуулсан ДБ маань энд би эргэлтийн төвийг ЦЕ гэж тэмдэглэвэл энэ төвийг тойроод ийм радиусаар Мс ЦЕ хүртэлх радиусаар ийм эргэх хөдөлгөөнийг хийж байгаа маа. За үндсэн тарихтаар одоо бид бүхэн тодорхойллоо. За ингээд Т тэнцүү 1 секундэд тухайн цэгийн эзлэх байрлал, хурд урттгалыг тодорхойлоо. За цэгийн эзлэх байрлалыг тодорхойлохдоо хөдөлгөөний өгсөн тэгштгэл дээр хугацааны гишин орлуулж цэгийн эзлэх байрлалыг бол тодорхойлдог байгаа. М буюу харьцангуй хөдөлгөөний тэгштгэл маань 10Т нэмэх нь Т куб гэсэн тэгштгэл өгсөн байна. Энэ тэгштгэл дээр Т тэнцүү 2 секунд гэсэн энэ утгыг орлуулъя. Энэ 2-ын куб энэ бол 28 см байна. Өөрөөр хэлбэл энэ хоорондох зай маань бол 28 см байна. За ингээд энэ байрлал дээр бид бүхэн харьцангуй зөөгцөн хурд, за харьцангуй хурдтгал, зөөгцөн хурдтгалуудыг тодорхойлох тооцоо хийн. За тэгэхээр эм цэгийн хурд бол нийлэмт хөдөлгөөн хийж байгаа учраас харьцангуй болон зөөгцөн гэсэн хоёр байгуулагчд бол задарж байгаа. За энэ хоёроор байгуулагдах параллелограммын тэгнэл дээр абсолют хурдны чиглэл бол дүрслэгдэн. За энэ бол чиглэл зааж байгаа томьёо байна. За тэгвэл хэмжээ олохдоо эм цэгийн абсолют хурдны хэмжээг олохдоо харьцангуй хурдаар квадрат зэрэг төшөөлөд зөөгцөн хурдыг квадрат зэрэг төшөөлөд хоорондох цэгийн косинус гэдэг үнцгийг нийлбэрүүдийг квадрат зэрэг төшөөлөх нийлбэрээс нь язгуур гаргаж абсолют хурдны хэмжээг бид хүн тодорхойлно. За тэгэхээр энэ бол чиглэл зааж байгаа томьёо, энэ бол хэмжээ олох томьёо, модуль олох томьёо бол байна. За ингээд энэ дээрээс бид бүхэн харьцангуй хурдны хэмжээг олъё. За ер нь хурдныг утгыг олохдоо хөдөлгөөний өвцөн тэгшгэлээс хугацаагаар нэг удаа уламжлал авч олдог.
За тэгэхээр хөдөлгөөний харьцангуй урдны өгөгдсөн тэгштгэл бол SR гэдэг тэгштгэл байгаа. Энэ тэгшгэлээс бид зөвхөн хугацаагаар нэг удаа уламжлал авч харьцангуй хурдны модулыг олгоно. За 10T мхэн T куб гэсэн тэгшгэлээс хугацаагаар нэг удаа уламжлал авах нэ. За ингээ уламжлал авахаар энэ бол 10 нэмхэн 3T квадрат гэсэн тэгштгэл гарч байна. Энэ тэгштгэл дээр T тэнцүү 2 гэдэг утгыг орлуулахаар дээр нэмэх нь 3-ыг өрчих нь 2-ын квадрат ахна. Зэн гэхээр 2-ын квадрат маань 4 12 за 22 см хувахан секунд гэсэн утга. За харьцангуй урдны модуль олдлоо. За одоо зөөгцөн хурдыг олох хэвээр. Зөөгцөн хурд маань эргэх хөдөлгөөн хийж байгаа. Харьцангуй урд маань ашиглаж хийж байгаа учраас хөдөлгөөний өгсөн тэгшлээс хугацаагаар нэг удаа уламжлал аваад битгүүн утгыг боллоо. За зөөгцөн хөдөлгөөн маань эргэх хөдөлгөөн учраас өнцөг хурдыг үржих нь радиус гэдэг томьёогоор битгэх болох хэвээр. За энэ томьёогоор олно. Тэгэхээр энэ тэгшгэлд өнцөг хурд радиус 2-ыг тодорхойлоогүй байгаа учраас битгүүн тодорхойлох шаардлага гарч ирж байна. За өнцөг хурдыг олохдоо эргэлтийн өнцгийн тэгшгэлээс хугацаагаар нэг удаа уламжлал авч модулыг тодорхойлдог. За гэтэл эргэлтийн өнцгийн тэгштгэл маань энд өгсөнчлэн 8T хасган T квадрат гэдэг тэгшгэлээс нэг удаа уламжлал авч өнцөг хурдны утгыг олох нэ. За ингээ болохоор 8 хасган 2 T гэдэг тэгштгэл гарч байна. Уламжлал авсан тэгштгэл маань энэ дээрээ бид төхөн T тэнцүү 2 гэдэг утгыг орлуулахаар 8-аас 2 үржих нь 2 гэсэн утгаар. Ингээд энэ бол 4 радианыг хувахан секунд гэсэн утга гарах нэ. За зөөгцсөн хөдөлгөөнийхөө радиусыг бид төхөн тодорхойлох ёстой. Зөөгцсөн хөдөлгөөний радиус гэдэг нь хаанаас хаа хүртэлх зай байна вэ гэхээр энэ зэг маань энэ хэвтээ байгаа энэ тэнглэгийг тойроод нааш эргэх хөдөлгөөнийг хийж байгаа. Дэвтэй хамт эргэх хөдөлгөөнийг хийж. За тэгэхээр радиусыг тодорхойлохдоо тухайн судалж байгаа цэгээс тухайн тэнглэг рүү перпендикуляр буулгасан зай бол зөөгцсөн хөдөлгөөний радиус нь очдог. За энэ бол R гэсэн зай байх нэ. За тэгэхээр энэ дээрээс бид төхөн харахаар AMCE гэсэн энэ тэгшүнцэгт гурвалж өсч. За ингээд тэгшүнцэгт гурвалж бид төхөн Pythagorean теоремыг хийх боломжтой болчихно. Синус косинусын теоремыг ашиглаад R гэдэг бол налж байгаа өнцгийн альфа өнцгийн эсрэг тал учраас AM гихт нууцыг синус альфа онцгоор өрчүүлээд зөөгцүүлгийнхаа радиусыг тодорхойлъё. За тэгэхээр бид төхөнд AM бол дээр олсон байгаа 28 гэж синус альфа маань 60 градус гэж өгсөн байгаа. 60 градус буюу 28-ыг үржих нь синус 60 градус 0.86 буюу R-ийн утга 2408 см байх нэ. За ингээд зөөгц хөдөлгөөнийхөө радиусыг бид тодорхойлсон. За тэгэхээр авслаад хурдыг тодорхойлоход харьцангуй зөөгцсөн гэсэн хурдуудыг бид олох шаардлагатай байсан. За тэгэхээр олсон учраас одоо чиглэлийг бид вектор хэмжигдэхүүн учраас хурдыг хэмжээг нь олсон бол одоо чиглэлийг дүрслэх ёстой. За ингээд M цэг дээрээсээ бид тэнхлэгээ сонгоод олсон байгаа утгуудаар чиглэлийг дүрслэе. Харьцангуй хурд, зөөгцсөн хурдны чиглэлийг дүрслэе. За ингээд дүрслэхийн тулд би тэнхлэгүүдээ сонгоё. Тэнхлэгээ сонгохдоо энэ байрлал дээр X1 гэдэг тэнхлэгийг энд Z1 гэдэг тэнхлэгийг тэнхлэгээ болохоор зөөгцсөн хөдөлгөөний директорд шүргэгч байрлах. За энэ чиглэлд
уран тэнхлэхээ сонгочих. За ингээд бид бүхний судлах ёстой. Цэг маань эцэгтэй эцэг маань. За ингээд харьцангуй ордны модулыг утгыг харахад нэмэх утгатай гарсан. Буюу тооллын ихийг ОЦ гэж үзээд ийшээ бид бүхэн өсөг чиглэлийг бол тэмдэглэсэн байгаа. Тэгэхээр харьцангуй хурдны маань модуль өсөг чиглэлтэй дүрслэгдэх нэ. Өөрөөр хэлбэл огоос ийм рүү чиглэлтэй дүрслэгдэх. За энэ чиглэл бол харьцангуй хурдны вектор нэ. За одоо зөөгцөн хурдны чиглэлийг дүрслэхдээ зөөгцөн хурд маань эрг хөдлөн хийж байгаа учраас өнцөг хурдыг радиусаар үржүүлж бич бүхэн тодорхойлсон. За тэгвэл эрг хөдлөн хийж байгаа хурдны чиглэлийг тодорхойлохдоо эргэлтийн өнцгийн өнцөг хурдны эргэлтийн чиглэлийн дагуу тухайн тархитор дээр шүргэгчээр бол дүрсэлдэг. За тэгэхээр харьцангуй ордондөө ч гэсэн адилхан тухайн тархитор дээр бол шүргэгчээр дүрслэх ёстой. Тэгэхээр давшиг хөдөлгөөн хийж байгаа учраас тухайн тархитор дээр шүргэгчээр буюу тухайн чиглэлийнхаа дагуу бол үндсэндээ дүрслэгдэж байгаамаа. За тэгэхээр зөөгцөн хурдны маань чиглэл бол өнцөг хурдны эргэлтийн чиглэлийн дагуу тухайн зөөгцөн өнцөг хурдныхаа тархиторт шүргэгчээр дүрслэгдэх юм байна. За тэгэхэд бол энэ өнцөг хурдны эргэлтийн чиглэлийг бид бүхэн эхлээд тодорхойлох ёстой. Тэгэхээр өнцөг хурдны эргэлтийн чиглэлийг тодорхойлохдоо бас утгыг харъя. За нэмэх утгатай гарсан байна. За хэрвээ нэмэх утгатай гарвал өгөгдсөн эргэлтийн чиглэлтэй ижил чиглэлтэй дүрслэгддэг. За эргэлтийн P гэсэн өнцөг тэг бид бүхний олж байгаа өнцөг хурдны чиглэл бол ижил чиглэлтэй дүрслэгдсэн байна. За тэгвэл өнцөг зөөгцсөн абсолют хурдны маань чиглэл бол тухайн өнцөг хурдны эргэлтийн чиглэлийн дагуу тухайн тархитор шүргэгчээр гэхээр игэр тэнхлэг дээр өнцөг хурдны эргэлтийн чиглэлийн дагуу буюу энэ чиглэлд дүрслэгдэх нэ. За тэгээд энэ хоёр хурдтгалаар байгуулагдах параллелограммын диагонал дээр энэ цэгийн абсолют хурдны чиглэл бол дүрслэгдэнэ. За ингээд бид бүхэн цэгийн нийлэмэл хөдөлгөөний хувьд ийм цэгийн абсолют хурдны хэмжээ чиглэлийг бол тодорхойллоо. Одоо хурдтгалыг бол тодорхойлъё. За ингээд хурдтгалыг тодорхойлохын тулд энэ цэгийн абсолют хурдтгал маань харьцангуй зөөгцөн корреляцийн гэсэн 3 байгуулагчд бол задарна. За харьцангуй хурдтгал маань харьцангуй нормал, харьцангуй тангенциал. За зөөгцөн хурдтгал маань зөөгцөн нормал, зөөгцөн тангенциал гэсэн 2 байгуулагчд бол задардаг. За энэ дээр нэмээд корреляцийн хурдтгал. Үндсэндээ бид дахин 5 хурдтгалын хэмжээ чиглэлийг тодорхойлох ийм шаардлагатай болж байна. За ингээд харьцангуй нормал хурдтгал бол олохдоо абсолют хурдыг квадрат төшөөлөд морильтын радиусыг харьцуулж өгнө гэсэн томьёо байгаа. За энэ томьёогоор тодорхойлохоор морильтын радиус маань давшиг хөдөлгөөн харьцангуй хөдөлгөөн маань давшиг хөдөлгөөн байгаа учраас морильтын радиус гэж хязгааргүй байгаа. Тийм учраас энэ томьёогоор бол тоотоо бол олдохгүй тэг гэсэн утгатай гарч байна. Морильтын радиус бол хязгааргүй байна. За тэгвэл харьцангуй тангенциал хурдтгалыг олохдоо хөдөлгөөний өгөгдсөн тэгшлэлээс хугацаагаар 2 удаа буюу харьцангуй хурдны тэгштэглээс 1 удаа уламжлал авч харьцангуй тангенциал хурдтгалын модулыг олох нэ. За тэгэхээр харьцангуй хурдны уламжлал авсан тэгштгэл бол 10 дээр нэмэх нь 3t квадрат уламжлал авсан тэгштэл маань энэ байж байна. Тэгэхээр энэ дээрээс би дахиад 1 удаа уламжлал авч харьцангуй тангенциал хурдтгалыг бол тодорхойлох нэ. За ингээд тодорхойлохоор энэ бол 6t гэсэн юм тэгштэл гарч байна. За тэгээд тэнцээ 2 дахь хугацааны гişинг орлуулахад энэ бол 12
сантиметрийг 2 секунд квадрат гэсэн утгатай бол гарч байна. За үүний дараа би зөөгцөн нормал хурдтгалыг болоо. Зөөгцөн нормал хурдтгалыг олохдоо зөөгцөн өнцөг хурдыг квадрат зэрэг тушуулаад зөөгцөөдлөгөөний радиусаар нуурчилж өгч тодорхойлно. За зөөгцөн өнцөг хурд маань энд 4-ийн квадратыг үржихэн area маань 24.8 сутгатай байна. Зэнд тэгшгэлээр зөөгцөн нормал дугал 385.28 см/секунд квадрат гэсэн утгатай гарчээ. За одоо зөөгцөн тангенциал хурдтгалыг болоо. Зөөгцөн тангенциал хурдтгалыг олохдоо зөөгцөн өнцөг хурдтгалыг зөөгцөн хөдөлгөөнийх нь радиусаар үржүүлж өгч тодорхойлно. За энд зөөгцөн хөдөлгөөний хурдтгалыг өнцөг хурдтгалыг өгөх олоогүй байгаа учраас өнцөг хурдтгалаа тодорхойлоо. Зөөгцөн өнцөг хурдтгалыг тодорхойлохдоо эргэлтийн хөдөлгөөний өвгцөн тэгшгэлээс хугацаагаар 2 удаа буюу өнцөг хурдны тэгшгэлээс хугацаагаар 1 удаа оромжлол авч өнцөг хурдтгалыг бол тодорхойлдог. За энд өнцөг хурдтгалыг болсон тэгшгэл маань 8 хасах нь 2 гэдэг тэгшгэл гарчээ. Үүнээс би 1 удаа оромжлол авч зөөгцөн өнцөг хурдтгалыг олох нэ. За эндээс оромжлол авахаар энд бол хасах 2 даник байх нь секунд квадрат гэдэг утга гарч байна. За сөрөг утгатай бол гарлаа тэ. За тэгээд энэ дээр битгхэн за энэ бол модуль гэж авч үзтээ. За энийг 2-ыг үржихэн area маань 24.08 24.08 гэд энд бол 48.16 см/секунд квадрат гэсэн утга гарах нэ. За энд корреляцийн хурдтгалыг бол тодорхойлъё. Корреляцийн хурдтгал одоо төгсгөлийн корреляцийн хурдтгалыг олох гэж байна. Корреляцийн хурдтгалыг олохдоо харьцангуй хурд болон зөөгцөн өнцөг хурдны модулууд 2 дахин үржүүлээд хоорондох өнцгийн синус гэдэг өнцгөр нь үржүүлж өгч корреляцийн хурдтгалын модулыг бол хэмжээг бол тодорхойлно. За энд ингээд тодорхойлохоор 2-ыг үржихэн харьцангуй хурдны утга маань 22. За өнцөг хурд маань 4. За энэ хоёрын хоорондох өнцөг маань хэд байна вэ гэдгийг зурган дээрээс харчин. За харьцангуй хурд маань энд энэ тэнглэгтэр явж. За гадаад зөөгцөн өнцөг хурд маань энэ хэвтэ тэнглэг буюу энэ тэнглэг дээр париокцлбол энэ чиглэлтэй париокцлогдно. За тэгэхээр энэ тэнглэгийн хоорондох өнцөг бол энд альфа өнцгөө гэдэл хөвгтчихжээ. Альфа өнцөг гэдэг хөвгтчих. Тэгэхээр альфа өнцөг маань 60 градус. Учраас энэ бол 60 градус буюу синус 60 градус. За тэгээд энд корреляц утга бол 151 136 см/секунд квадрат гэсэн утгатай байна. За ингээд олсон утга олдсон байгаа 4 тий хурдтгалын чиглэлийг мэдхэн дүрслэх ёстой. За харьцангуй тангенциал хурдтгал маань нэмэх утгатай гарсан. За энэ маань нэмэх утгатай гарна гэдэг маань өсөг чиглэлт буюу харьцангуй хурдтай ижил чиглэлтэй корреляцийн харьцангуй тангенциал хурдтгал маань дүрслэгдэх нэ. Харьцангуй тангенциал хурдтгал маань. За хэрвээ сөрөг утгатай гарсан бол иймээс ороо чиглэлтэй бол дүрслэгдэх ёстой. За зөөгцөн нормал хурдтгал. Зөөгцөн нормал хурдтгал маань ямагт төв рүү чиглэлждэг. За тэгэхээр зөөгцөн хөдөлгөөний төв маань энэ тэнглэг рүү перпендикуляр болгосон CE гэсэн төв баг. Тэгэхээр энэ төв рүү чиглэлтэй энд бол зөөгцөн нормал хурдтгал чиглэгдэх нэ, дүрслэгдэх нь. За доошо чиглэлтэй дүрслэгдэх нэ. За одоо зөөгцөн тангенциал хурдтгал маань өнцөг хурдтгалын эргэлтийн чиглэлийн дагуу тухайн тархитор дээр
дүрслэгдэх ёстой. Тухайн тархитордоо шүргэгчээр дүрслэгдэх ёстой. За тэгэхээр зөөгцөн өнцөг хурдтгалын эргэлтийн чиглэлийг тодорхойлсны дараа бид хүн зөөгцөн тангенцаал хурдтгалын чиглэлийг тодорхойлох ёстой болж байна. Тэгэхээр зөөгцөн тангенцаал өнцөг хурдтгал маань сөрөг утгатай гарсан. Энд сөрөг утгатай гарна гэдэг маань өнцөг хурдтгал бол өнцөг хурдныхаа эргэлтийн чиглэлээр эсрэг чиглэлд бол дүрслэгдэжээ. Эсрэг чиглэл. За эсрэг чиглэлд дүрслэгдэж. За тэгэхээр зөөгцөн тангенцаал хурдтгал маань өнцөг хурдны эргэлтийн чиглэлийн дагуу тухайн тархитордоо шүргэгчээр буюу шүргэгчээр байрлаж байгаа Y1 гэсэн тэнглэгдээр цаашаа чиглэлтэй буюу энэ чиглэлээр зөөгцөн тангенцаал хурдтгал дүрслэгдэх нэ. За одоо корреляцийн хурдтгалын чиглэлийг дүрслэнэ. Корреляцийн хурдтгалын чиглэлийг дүрслэхдээ харьцангуй хурдны векторыг зөөгч өнцөг хурдны перпендикуляр хавтгаад проекцлоод проекцлсон харьцангуй хурдыг зөөгч өнцөг хурдны эргэлтийн чиглэлийн дагуу 90 градусаар дараагийн тэнглэгдээр эргүүлж тодорхойлно гэсэн юм. Чуковскийн дүрэн байгаа. За тэгэхээр харьцангуй хурдны вектор маань энд байж байна. Харьцангуй хурдны вектор. Энэ харьцангуй хурдны векторыг зөөгч өнцөг хурдны векторт перпендикуляр хавтгаад гэхээр бид хүн энийг энд барилгаж харахаар харьцангуй хурд маань өөр өөрөөр параслагдахаар за ингээ парагцсан байгаа харьцангуй хурдаа зөөгч өнцөг хурдны эргэлтийн чиглэлийн дагуу цагийн зүүнний эсрэг чиглэлд 90 градусаар эргүүлж корреляцийн хурдтгалын чиглэлийг тодорхойлно гэхээр корреляцийн хурдтгал маань энэ чиглэл дээр бол дүрслэгдэх нэ. За ингээд хэмжээг олдсон байгаа дөрвөн хурдтгалуудын векторуудыг өгөх дүрслэлээ. Одоо бүтэн буюу абсолют хурдтгалынхаа утгыг бол тодорхойлъё. За ингээд тодорхойлохоор эхнээс нь бичтгэлийг арилгаж байгаа. Дээрээс ахаад бүтчихээ. За энд абсолют ийм цэгийн абсолют хурдны утгыг болохдоо проекцлсон хурдтгалуудыг квадрат зэрэгт дэвшүүлээд нийлбэрээс нь язгуур гаргаж модулыг бол тодорхойлно. За ингээд тодорхойлохын тулд AX1, AY1, AZ1 гэсэн гурван тэнглэг дээрх проекцлсон хурдтгалуудыг би тодорхойлъё. За X1 гэдэг тэнглэг дээр ямар хурдтгалууд тодорхойлогдож байна вэ гэхээр X1 гэдэг тэнглэг маань хөвтэй байралтай юм тэнглэг байна. За энэ дээр харахаар харьцангуй тангенцаал хурдтгал байна. Харьцангуй тангенцаал хурдтгал маань X тэнглэгтэр энд байгаа энэ альфа онцгойроо налж параслагдаж төрслөгдөх нэ. За ийм байдалд энэ чиглэлд харьцангуй тангенцаал хурдтгал маань хоёр тэнглэгтэр төрслөгдөх юм байна. X1-ийн эсрэг чиглэлд байгаа учраас сонгосон тэнглэгтээ ижил чиглэлтэй параслагдсан бол нэмэх тэмдэг аавн, эсрэг чиглэлтэй параслагдсан бол сөрөг тэмдэг бол авдаг. За ингээд энэ бол харьцангуй тангенцаалыг өчгөн косинус альфа буюу 60 градус байх нэ. За дараагийнх нь болохоор Y тэнглэгтэр. Y тэнглэг дээр болохоор зөөгцөн тангенцаал хурдтгал, корреляцийн хурдтгал хоёр бол параслагдсан харагдаж байна. Дүрслэгдсэн байна. Тэгэхээр Y1 тэнглэгтээ ижил чиглэлтэй байгаа учраас зөөгцөн тангенцаал нэмэх тэмдэгтэй, корреляцийн хурдтгал эсрэг чиглэлтэй байгаа учраас сөрөг тэмдэгтэй бол бичигдэх юм байна. Зөөгцөн тангенцаалаас хасган корреляцийн хурдтгал. За одоо Z тэнглэг дээр харъя. Z тэнглэг дээр болохоор зөөгцөн тангенцаал хурдтгалын Z тэнглэг дээрх проекц буюу эсрэг тэнглэг дээрх синус утга авч бичигдэнэ. За тэгээ энэ доош чиглэлтэй зөөгцөн нормал хурдтгал бол байна. Харьцангуй тангенцаалыг үржин синус 60 градус хасган зөөгцөн нормал хурдтгал байна.
За эдгээр утгуудыг бид бүхэн олсон байгаа учраас энэ тэгштгэл дээр шууд очиод утгыг орлуулахад x 1 дээр болохоор энд хасах 6 см секунд квадрат гэсэн утга гарах юм байна. Y1 утга нь болохоор асуут өндөгтэй 103 12 см секунд квадрат гэсэн утгатай гарч байна. За энд мөн адилхан хасах тэмдэгтэй 374 196 см секунд квадрат гэсэн утга бол гарч байна. За эдгээр утгуудыг энэ тэгштгэл дээрээ бид бүхэн квадрат зэрэг дэвшүүлээд нийлбэрээс нь язгаар гаргаж утгыг олоход бүтэн асуулаад хурдны мань утга 388 194 см секунд квадрат гэсэн утгатай бол гарчээ. За бид бүхэн авсуулаад ийм хурдныхаа утгыг бол түрүү олох орхож авсан байна. За ингээ авсуулаад хурдны утгыг энд баталчаа. Тэгээ ингээ харахаар харьцангуй болон зөвхөн зурднууд хооронд хонцог зурган дээрээс харахад 90 градус бол байгаа учраас түн энэ хэсгийг тэг гэж үзээд энэ тэгштгэлээс авсуулаад хурдны эмзгийн авсуулаад хурдны утгыг олоход 98 см секунд гэсэн бол утгатай гарах юм байна. Өөрөөр хэлбэл энд олсон байгаа утгуудыг хоёр утгаа квадрат зэрэг дэвшүүлээд нийлбэрээс нь язгаар гаргаад утгыг олно. За тэгэхээр энэний өнцөг хурдны зөвхөн өнцөг хурдны утга маань дүрийг үржих нь 24 08 гэсэн утгатай буюу энэ битгхэн зөвхөн өнцөг хурдны маань утга 96,132 см секунд утгатай бол гарч байжээ. За иймэрхүү байдлаар бид онцгийн нийлмэл хөдөлгөөнийг бол бодлогыг бол бодох нэ. Анхаарал тавьсанд баярлалаа.